чи эзээч энгийн нэгэн байгаагүй. Өөр шүнийн заагаар бүүэн дүү сонсохоор эрэхтэйч. Үлгэр домог сонсож үннийг тунгаан танихдаач. Альва зүйлийг эрэлхийлж зөв шийдлийг олохдооч. Өөрийн амьдралдаа төгс гэж төсөөлсөн хэн нэгнийг хайхдаач тэр. Өөрийнхөө амьдралыг улам бүр өнгөлөг болгож баяжуулсаа. Чи нэг л зүйлд эргэлзээгүй итгэлтэй байдаг. Тийм ээ, оролдоод үзвэл хүн бүр төгс зөвцлийн гайхамшгийг нээж чадна. Тьюсти, төгс зөвцөл.